Сая үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг гишүүд тойрог дээрээ ард иргэдийнхээ санала хуулцлыг хийхэд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт яах вэ? Энэ цалин дэтгүрд итгэмжийн суур шинжилгээ хийх гэсэн яасан бэ? Нийгмийн даатгалын багц хуулийн асуудлыг бол өмнөөс одоо асууж байсан. За энэ үднээсээ нийгмийн даатгалын багц хууль бол шийдэх санхүүгийн хэд хэдэн асуудлууд байгаа. За би энэ дээр тодруулж асууя гэж бодож байна. За бид нар дэтгүрийн итгэл цүүрийг жил бүр шинжилнэ гэдэг нэг зүйл хэлж байгаа. Энэ дээр 235 тэрбум төгрөг. За тэгээд нэрийн дансыг мөнгөжүүлнэ гэж байгаа. За дараалсан 7 жилийг 5 болгоно гэсэн энэ зүйлийг бол ард иргэд маш их хүлээж байгаа. Үн дээр 91 тэрбум төгрөг. За хамтын дэтгүрийн 20% нэмэгдүүлэлт үн дээр 7 тэрбум төгрөг. За инфляцтай уялдуулан дэтгүрийг үнцэнтэй болгож дэтгүрийг одоо өөрчилнө гэсэн ийм зүйлүүд ороод нийтдээ нэг 1.1 их найд төгрөгийн асуудал гарч байгаа. За эдгээр асуудлууд маань эдгээр асуудлаас бусад нийгмийн даатгалын одоо бусад хуулийн зүйл залтууд маань нэлээд удаан хугацаанд боловсруулагдаад чамбай явж байгаа. За гол одоо бид шийдэх асуудал бол энэ асуудал байгаа. Тэгэхээр энэ маань одоо төсвийн хүрээний мэдээлэлтэй тусгагдж орж ирсэн үү гэдэг нэгдүгээр асуулт. За хоёрдугаарх нь гишүүд ер нь бас сүүлийн үед хүнддэг болсон байна. Хүүхдийн хоолны үн өртгийн асуудал. Энэ бол талархалтай. Гэхдээ энэ удаагийн их хурл бол бас нэг удаа нэмсэн гэдгээ бас мэдээлэл муу байгаа мó мэдэхгүй байгаа тань. Тэгээ миний би энэ ажлын хэсгийг ахлаад тэгээ тодорхой хэмжээнд 1500 төгрөг болтол нэмүүлэх ажлыг бол бид нар хийж хүүхдүүдийн хоолны зардал бол бас нэмэгдсэн юм шүү. Огт нэмэгдээгүй биш. Энэ удаагийн их хурлаар бол нэмэгдсэн байдаг юм аа. Гэхдээ хэдийгээр бид нэмэгдсэн ч гэсэн инфляц энэ гол нэрийн бүтээгдэхүүнүүдийн үнийн өсөлттэй холбоотойгоор энэ мөнгөний маань үнц нь байхгүй одоо унсан гэдэг ийм л асуудал байгаа. Тэгэхээр нөхцөл байдал ийм байгаа учраас энэ хүүхдүүдийн маань ер нь энэ хүнсний аюулгүй байдал эрүүл Монгол хүн гэж ерөнхийлөгчөнд дэвшүүлсэн үндэсний хэмжээний хөтөлбөрүүд байна. Энэ хөтөлбөрийн чинь гол хэрэгжүүлэх амин сүнс нь л бага балчир хүүхдүүд энэ сургуулийн насны хүүхдүүдэд эрүүл хоол хүнс, шимтгэлтэй хоол хүнсээр хангах асуудал. Тэгэхээр бид нар эндээ өөрчлөлт хийж чадахгүйгээр эрүүл Монгол хүний асуудлыг ярих ямар ч боломж байхгүй. Хүнсний өсвөрлийг ч ярих нь утгагүй. Тийм учраас эдгээр зөвлөлттэй уялдаж энэ одоо хоол хүнсний асуудлыг тэр дундаа дотор байранд амьдарч байгаа хүүхдүүдийн хоол хүнсний шимтгэлд түн зориулагдах төсвийн асуудал яг бодтоогоор тусгагдсан уу гэдгийг асуух гэсэн юм а баярлалаа. За. Асуулт дөрөвлөхөөс өмнө зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Цэндийн Сандаг очороо сайн буянгийн амар сайхан нарын өрлөгөр Багнуурт дүүргийн 1-р хорооны залуучуудын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажлын амжилт сайн сайхан бүгдийн дээдийг хүсэн өрөөё. За асуултанд хариулъя. Ануужин гишүүний асуултанд сангийн сайд Болдын Жавхлан хариулъя. За ануужин гишүүний асуултанд хариулъя. Хүүхдийн хоолны мөнгө бас нэмжээснийг сануулж өгсөнд баярлалаа. За энэ удаа бид эдийн засгийн өсөлтийг бодит хязгаар маань ийм юм а гэж тогтоож аваад за тэрийг дагсан төсвийн орлого маань ийм юм байгаа юм. За энэ хүрээндээ зардлаа нэмэн шүү гэд ингээ хязгааруудаа ороод ирсэн байна. За тэр одоо зардлын маань нэмэгдэх хязгаар нь 2.5 их найд. Миний байн байн хэлээд байгаа тоо хуулиар нэмэгдэх ёстой урсгал зардал маань 3.4 их найд. Бид 1.8 их найдын алдагдалтаа хийгээд цаана дахиад 940 төгрөгөөр хуулиар санхүүжигдэх нэгт урсгал зардлаа одоо их усүр дутж байгаа. Ийм зовлон баг юм. Тэгэхээр тэр нэмэгдэж байгаа 3.4 их найд дотор таны саяхан хэлсэн нэгэн дадлын багц хуулиар нэмэгдэж болцшгүй ийм зардлууд байгаа гэдгийг дуулъя. За яагаад вэ гэхээр нэгэн дадлын багц хуулийг засгийн газар дээрээс наачилж тэнд одоо бид бүх тооцоогоо хийж за сангийн яам өдөрнөг хамгааллын яамтаа өдөр шүнгүү одоо 2 жил дамжиж хийсэн ийм хуулийн төсөл. За тийм учраас бид нэлээ хариуцлагатай хандаж байгаа нэгэн хууль батлагдвал бид одоо хуулийнхаа хүрээнд одоо төсвөлөх ёстой. За ийм зовлон байгаа шүү анаа зүг шүнэ. За тийм учраас одоо ямар ч байсан 9 сард бид 10 сард өргөн барих хуулийн дээрээ
нэгэн датхлынхаа энэ шаардлагатай нэмэлтүүдийг одоо байгаа энэ батлагдах хязгаарын хүрээнд одоо ингэж багтааж оруулж ирнэ. За тэгээд 24 оныхоо төсвийн хуулийн дээрээсээ шинэ нэгэн датхлынхаа багц хуулийг одоо баримтлаад явна да. За. За ануучин дараа тодорхой асуух уу? За, 1 минут. За, сангийн сайд тус тодорхой хариулт өгсөнд баярлалаа. А ер нь бол энэ төсвийн улсын төсвийн асуудал бол хэмжээ хязгаартай. А бид нар энэ том суур тэтгэврийн одоо суур тогтолцооны шинжил хийхэд тодорхой хэмжээний үн өртөг шаардлагатай байгаа гэдгийг бол бас ард иргэдтэй уулзж явж байхдаа хэлж байгаа. Түүнээс ш одоо зөвхөн одоо сайн сайхан юмд итгүүлээд ингээ энэ төсвөө даахгүй дийлэхгүй ийм зүйлүүдийг бас энэ ажлын хэсгийнхэн ярьж явагэ гэдгийг бас та гадарлаж байгаа баха. Ард иргэд маань ч гэсэн бас тодорхой хэмжээний ойлголттой байгаа. Гэхдээ бид нар улсын төсвийг яриад ард иргэдийнхээ амийг хаагаад ичлэхгүй. Үүнийг хий гэсэн сэтгэл ирмэлцэлтэй л байх хэвээр. А тэгвэл энэ талаасаа бол сангийн сайд үргэлж дэмжиж энэ хуулийг бас явуулахын төлөө гарц гаргалгааг бас ярилцж байгаа би талархаж байгаагаа илэрхийлье. Ямар ч байсан гэрэл гэгээтэй зүйлүүд бол сүүлийн үед нийгмийн даатгалын багц хууль дээр бол бас сонсогдож байгаа. Баярлалаа танд. За тэгээ ямар ч байсан баярлах нь яг уу энийг одоо явуулах шаардлагатай байна. За. За боловсрол соёл шинжилгээ хаан спортын байгууллагын гомбилтогийн мөхцөсөг асуултаа асууя.